байгаа сте. Энэ хурууны нүхэн голоороо энэ нүхээрээ ингэж гүйлгээд байгаа. Аа. That's okay. 1 2 3. Ингээд машаалла хагарлаа. За. Вау, амархан богоц. За, одоо чи цохиолоо. Чи шариг ороогүй юм шүү бараг. Одоо наваг харж байгаа. За, тэр 3 матартай талд орон заяа. Матраа. Матар нь юу гэж байгаа? Тэнд матар сууж байгаа сте. Матар ахтай явах тий. Одоо энэ 5-ын тоогоос үнсгэлчэнтэй талд. Аа. Чиний талд гэсэн үг. Юу мундаг юм. Янзын нөө. Өдрөө зуураад ах юм. Тулгаа, тулгаа өгшөн. Юу, манай сүхэ чамд нэг юм хөгийг гинэ өгшөн. Манай энэ сүхэ чинь маркетинг үнштэй Dam гэ брэнд дээр ажиллаж байгаа байхгүй хувцсны. Тэгээд нөгөө одоо Dam гэ брэнд чи одоо limited одоо signature а одоо нэг тийм luxury одоо limited одоо дээд түвшин юу сүхэ өгшөн чи өөрөө яриа өгшөн. А ерөнхийд ий тулгаа өгшөө. Өгшний энэ Damun гэ брендийн одоо маркетинг дээр нь ажиллаж байгаа. Тэгээд найзыг бас олон дагагчтай гэж бодоод бас өөрийн чинь зурагтай нэг подолог юутэнтэй цамц хоёрыг одоо бэлгэлж байгаа маа. Найз тэгээд ганц стори хийчихгүй гэх гээл. За, баярлалаа агш. За, баяр үргэ, баяр үргэ өгшөн. Манайс ямар найзууд илээ өгшөн. Багасаал шүлсээ идэлцлээ, хурууга хөхөлцлөө тийм биз дээ өгшөн. Өөр яах юм бэ өгшөн? Наа чи айгуу сайн материалтай гэсэн. Юу вэ? Найзууд ахт нараа ариггүй гişүү. Энэ юу те? Ширүү харагдагч уган зөөлөө. Nice. Одэм. Баярлалаа guys. Шүтүүлээ энэ бильярд тоглож байхаар явж маа Crown клубийн уулзалтах юм. Тийш явж яхаа дрифт мрифт хийх юм уу? Тэгэл та болох юм уу? Дрифт ч үзэл. Үгүй тэгэл та дрифт л үзье л та. Тэг тэг ёо ёо. Одоо юм байгаа бол бидэнд ирээдүйг жалгадаа. Би шийдсэн. Ахаа шаналхгүй байх хэвээр. Тиймээс ганц хүүхдийг урдаа хойно хаанаас наагаад өсгөн. Хайр хөхөний хүлээж байснаас энэ нь дээр. За, явах уу? Манай энэ дээдлийн айл усаалтаа даа нэг гэрлүү явахаас. Өө, аларсан юм бэ өгшөө. Яах вэ өгшөө? Хамт явах уу? Сулангоо би тэгээд гоё дараа нь хоёлаа уулзъя тэхөө. Чиний инста ч юу юм? Эси калба. Миний инстаграм тулгаа доор зураас crown гэдэг байгаа заяа. Энэ л 53,700 дагагчтай дараа. Үгүй, энэ хажуудах чи хин. Энэ AI шүү, энэ зүгээр хиймлэр хийцэн юм би. Өгчтийнх нь инста сүхээ зэг акс гэдэг байгаа шүү дээ. Энэ араа би бараг л баатар байгаа сте.